За, сангийн сайдаас асуух юм. Хоёр асуулт байна. Сангийн сайдаас. За, боловсрол соёл эрүүл мэндийн сайднараас зэрэг тодруулах юм байна. За, тэгээд шатар сайд сая байсан. Шатар сайдаас ингээд нэг дөрвөн асуулт асууя. За, ингээд 10 аймагт төрөгж байгаа нэг дулааны станцтай холбоотойгоор Монголын талын хүлээсэн үүрэг нь болохоор зөвхөн дэд үтцийн ажлыг улсын төсөвт оруулах хэрэгтэй. Энэ ороогүй байх юм. Тэгэхээр зэрэг энэ 95 тэрбум төгрөгийн санал эрчим хүчний хямнаас явуулж хин талаар сангийн сайд тайруулж энэ дэд бүтцийг хийхгүй бол нөгөө дулааны станд барьсан чинь хэрэг гарахгүй юм болчих гээд байгаа юм л да. За, эрүүл мэндийн салбарт зарцуулт эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа маа зарцуулт их бага байна. Энэ нэг тоо баримт хэлээ. Эрүүл мэндийн салбарт салбарын зардал дотоодын нийт бүтээгдэхүүний 4% одоо тэнцэж байгаа юм байна. 2003 онд энэ харьцаа 6.7% байсан байна. Бараг энэ чинь 1.5 6-7 дахин багасчихжээ. Тэгээ энэ дээр эрүүл мэндийн салбарт зарцуулж байгаа энэ одоо төсвийг жоохон нэмж болох уу? Учир нь гэвэл энэ одоо хөдөөгийн ард түмэн ялангуяа наадлагдсан аймаг орнуудад ажиллаж байгаа энэ эмч нар их санал тавьж байгаа. Хөнгөлөлтэй эмийн төсөв бага байна гэж байна. Эмчилгээний төсөв бага байна гэж байна. Одоо жишээлбэл нэг сум дээр эрүүл мэндийнх нь төвийнх нь эмч хэлжээсэн эмчилгээний төсөв 800 мянган төгрөг сард. Тэгэд нэг хүн хэрвээ цус харуулах юм бол зардал нь 500 мянган төгрөг гардаг гэд. Тэгэхээр ч одоо нэг сумд 2 хүн цус харуултаа одоо цус харуулах юм бол тэгэл энэ 2 дахь хүн 3 дахь хүнд бол бүрч хэцүү юм болчих гээд байгаа юм байлаа. Тэгээ энэ төсөв эднэр төр нэмж болдгоо мó эрүүл мэндийн салбар ялангуяа энэ эмчилгээнийхэн төсөв үдрийг нэмж болдгоо юм болов. За, боловсрал соёл эрүүл мэндийн салбарууд одоо хөрөнгө оруулалт байшин барилгууд их баригдж байгаа. Тэгээ эдгээр нь хамгийн гол нь дотор нь нөгөө үйл ажиллагаа явуулах шаардлагатай тоног төхөөрөмж хэрэгсэл сургалтын материал гэдэг юм дээр төсөв нь аягүй бага тусдаг юм байна. Энэ дээр нь одоо энэ яамнууд саналаа яаж өгдөг юм жоох энэ нэмж тусгаж болох уу? Саналаа ингэж өгвөл болдгоо юм болов. Утсан газар болгоноос л одоо цэцэрлэгийн хүүхдийн тоглоомноос ахгуулаад одоо татгалттай байна. Энийг одоо тоглоом самбар нэг иймэрхүү юмнууд их асуух юм аа. За, дөрөвт энэ шатар сайдаас асуух гэсэн энэ өвлжилт хүндэрж байгаа аймагуд гэ 5-6 аймаг болчихо. Энд бол мэдээж завхан байхгүй байгаа. Чинь гэвэл одоо ерөнхийдөө энэ аймгийг ерөнхийдөө дундчлаад энэ үйлчлэлтийн хүндэрч болцсоо одоо нөхцөл байдлын үнэлгээ хийхдээ бол аймгийн дундчилсан. Гэхдээ энэ сумууд бол алагцоог ялангуяа урдлын 4 сум 5-6 сум бол одоо ер нь ганц тав байгаа. Тэгэхээр зэрэг одоо ерөнхий дундчаар үйлчлэхээр зэрэг одоо эрсдэл багт тагаад орчдөг. Тэгтэл энэ дээр чинь тэр сумууд нь тус тус нь үнэлгээ хийвэл одоо бас нөхцөл байдлууд өөр харагдах байх. Тэгэхээр ийм үнэлгээ газар дээр нь хийж болох уу? Аа, мөн эдгээр чинь нөгөө нэг говьлттай аймгаас ихтэл одоо нүүр судал тэгэл Баян хонгор ингээл холоос ирж гин отрууд. Тэгээ отор орж ирээд мэдээж ин чинь тоо малын хөлийн тоо тавьдсан байдаг юм билээ. Тэгтээ хизээш бодит амьдрал дээр бол тэр тоондоо баригддаг юм. Тэгээ энэ очроо хитэрч очоод тэгээ бараг л зарим тоо баримт ярихт бол бараг л одоо 20 мянган мал авах хүлээ авна л гэсэн бол орон тэр нь 42-3 дахин нугардаг гэдэг байгаа. Тэгэхээр энэ хавар хүндрээд ирэх юм бол хүлээ авч байгаанч нүүгээд очисон ч бүгдээрээ хамтдаа тэгээд муудддаг юм. Тийм учраас одоо энэ өвс тэжээл энэ нотрууд л очиж байгаа талдаа бас өвс тэжээлийн татж явах ямар бодлого байгаа юм бол энэ дээр бол хангалттай юм төсөлсөн нөөцс юм байдгиймүү гэсэн юм асуултууд байна. За,
За тэгээ хүрл баатар сайд дараа нь эрүүл мэндийн салбарын реформын талаар мөнх сайхан сайд тэгээ шадар сайд өдөө аж ахуйн сайд нар хариулна. За хүрл баатар сайд. За Цэрэн Бүнц гишүүний асуултанд хариулъя. Энэ 10 аймагт баригдах дулааны станц нь бол тендерийн ажиллагаа нь бол одоо хүртэл үргэлжилж байгаа гэж бид нар ойлгож байгаа. Яг гүйцэтгэгчтэй одоо гэрээ байгуулагдаагүй байгаа. Тэгээ гэрээ байгуулагдаад ажлууд эхлэхээр бид нар тэр сугамшулж яаны асуудлуудыг зураг төсөвтэй бэлэн болонгууд бид нар энэ асуудлыг одоо төсөвтэйэр яг жинхэнэ бодитод тоогоор нь тавиад бол явнаа. Яг одоо нэг үйлдэлт энэ тендерийн ажил нь одоо үндсэндээ жил гарын үргэлжилж байна. Одоо хүртэл бол байгуулагдаагүй байгаа. Дахиад зарлагдаж байгаа юм байна гэж одоо би ойлгож байгаа. 50 бих сайд нэлээд хариулчих байхаа гэж бодож байгаа. За Цэрэн Бүнц гишүүний хоёр дахь асуудал дээр эрүүл мэндийн салбар дээр одоо хөнгөлттэй эмийн мөнгө хүрдгүү өрдгүү гэдэг энэ зүйл бол урд өмнө бол байсан. Тэгээ энэ жилийн хувьд бол энэ төсвийн тодтоглын үр бол эрүүл мэндийн салбарын энэ багц реформын асуудлыг бол бүхэлд нь оруулж ирэх шийдэл явж байгаа. Энэ хөнгөлттэй эмтэй холбоотой очролд хүртээмжгүү гэдэг асуудлууд бол дахиж гарах учиргүй. Бүх мөнгө хөрөнгө мөнгөний бол нэмээд тавьсан байж байгаа. Зөвхөн эрүүл мэндийн салбарын санхүүжилтийг бол 225 тэрбум төгрөгөөр бид нар бол нэмэгдүүлж өгсөн байж байгаа. Энэ жил хэдийгээр ковидтой цаг нөхцөл байдал хүнд байлаа ч гэсэн эрүүл мэндийн салбар дээр нэмэгдүүлж байгаа мөнгө нь бол 225 тэрбум төгрөг байгаа. Тэгээд нарийн ширийн зүйлүүдийг мөнгө сайхан сайд нэмж хариулах байхаа гэж бодож байна. Эндрийн нэг тогтмолын мөнгө сайхан сайд асуултанд хариулна. За та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр эрүүл мэндийн салбарын төсөв 21 онд 225 тэрбум төгрөгөөр нэмэгдэж байгаа. Энэ нь одоо бас яг эмнэлгийн тусламж үйлчилгээ маань хөдөө орон нутаг Улаанбаатар гуй ард иргэдэд тэгш хүртээмжтэй хүрэх тал дээр нэлээд анхаарч ажилласан байгаа. Тэгэхээр цаашдаа хамгийн гол нь санхүүжилтийн тогтолцоо маань буруу байсан учраас төрөний хэлсэн яг гишүүний хэлж байгаа. Эмчилгээнд нь 800 сая төгрөний зардал гараад ирдэг. Санхүүжилт нь 500 сая төгрөг өгөөд ирдэг. Ингээд эрүүл мэндийн байгууллагууд маань тусламж үйлчилгээ явуулах тусам юм санхүүгийн асуудалд ороод байдаг ийм тогтолцоо байсан юм байна. Тэгэхээр 21 оноос энэ тогтолцоо маань өөрчлөгдөж яг ямар оншоор, ямар оншийн бүлгээр, ямар үйлдэл хийвэ гэдгээрээ санхүүжаад яг бодит өртгийн жингийн тооцоолсны үндсэндээр эрүүл мэндийн байгууллагуудад санхүүжилтийг олох учраас энэ бэрхшээл маань цаашдаа арилна гэж төлөвлөж байгаа. За хөнгөлттэй эмийг олгох тал дээр бол энэ дээр нэгдүгээр хөнгөлттэй эмэн дээр бас шаардлагагүй эмүүд энэ жагсаалтанд орсон тохиолдлууд нэлээд байсан. Хоёрдугаарт бол одоо бас яг олон улсын стандартын дагуу хийгдэж байгаа эмчилгээнд шаардлагатай эмүүд маань бас ороогүй ийм тохиолдлууд байгаад байгаа. Тэгэхээр цаашдаа бид бүхэн яг олон улсын стандартын шаардлага хангасан эмүүдийг илүү дүлхүү энэ жагсаалтанд оруулж, за дээрэс нь энэ хөнгөлттэй эмүүдэд олгох тал дээр, олгох процессын тал дээр нь нэлээд өөрчлөлтүүдийг хийж бүх эмчнэр тухайн эмийн жорыг бичдэг, аль ч эмийн сангаас очиод авчдаг ийм боломжийг бүрдүүлэх. Дээрэс нь эмийн сангуудад санхүүжилтийн хязгаартаагаар одоо харилцан адилгүйгээр эмийн сангуудад хуваарилдаг. Тэр нь бичнэ. Бүгдөө бичнэ. Тэгээд тэр нь эмийн сангуудад харилцан адилгүй хуваарлагддаг. Тэр нь эхнийхээ 3 хоногт дуусдаг учраас өндөр настангууд өглөө эрт очирлдаг ийм байсан. Тэгэхээр одоо 11 сарын 1-ээс энэ маань өөрчлөгдөж одоо эхэлж байгаа. Ингээд ирэхээр бүх эмийн сангуудад одоо гүйцэтгэлийн дагуу санхүүжилтийг олгоно. Тэгэхээр ард иргэд маань одоо эрт өглөө эрт очиж сарын эхний өдрүүдэд очирлдаг энэ байдал маань зогсох ёстой. Цаашдаа ер нь яг олон улсын стандартт нийцсэн чанартай эмийг хөнгөлөлтөөр ямар нэгэн чиргэдэлгүйгээр авах ийм боломжийг бүрдүүлсэн өөрчлөлтүүд хийгдэж байгаа. За баярлалаа. За одоо 50 бих сайд 93 Нансын 50 бих сайд 10 аймгийн дулааны цахилгааны станц асуулаар давчих. Тендер үр ашиг 10 аймгийн дулааны станцын талаар тодорхойлог өгье. За 10 аймгад дулааны хөсөр шинээр барих тендер
2 удаа зарлагдсан. Эхний удаагийн тендерт оролцож чараагүй, хоёр дахьт босго нэвтэрсэн. Одоо 8 бах аймгийг нэг багц болгоод Шүүхийн Маргантайгаа 2 аймгийн нэг багц болгоод зарлсан. Шүүхийн Маргантай байсан 2 аймгийн нэг дээр нь Шүүхийн шийдвэр гарсан. Ингээд 9 аймгийг тендер зарлах боломжтой болсон учраас 3-3-аар нь багцлаад тендерийн бичиг баримтанд тавьж байгаа шаардлагыг жоохон намсгаад ингээд дахин зарлах бэлтгэл ажил хангалттай байж байна. За Захуун аймгийн хувьд 26 ГКЦ цагийн хүчин чадалтай нэг дулааны станц 5.9 км урттай дулаан дамжуулах түгээх хоолой 6 дэдвэртэй энэ төслийн хүрээнд баригдах учиртай. За Монголын төлийн хариуцсан хэрэглээний халуун улсны шугам шүлжээ. За хэрэглэгч дэдвэртөөс хэрэглэгч өртөгдөн шугам шүлжээг шинжлэх ажлыг бид нарийвчилж ахиж үзэх шаардлага байна. За одоо байгаа материал бол нэг 200 орчим тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил хийгдэх шаардлагатай гэсэн санал барьсан. Гэхдээ үзэж шалгаж за эренблэх юм шаардлага байгаа. Тэгээд ер нь энэ 10 аймгийн дулааны станцын тендерийн гүйцэтгэл шалгарчвал нэг 24 сарын хугацаанд хийх ёстой. Тэгээд энэ хугацаанд энэ нуудаа дахиад улсын төсөвт оруулах боломжтой оруулахар бэлтгэл ажил хангаж байна гэсэн хариулт өгье. За одоо Шадар сайд Садбаатар Янгуугийн Садбаатар сайд асуулт тарилна. За гүшүүдхэн өдрийн мэндийг төвшүүлье. Энэ жилээр засгийн газар дээр 7 сарын 20-доос хойш 3 ч одоо томоохон тогтоол гаргаж хэрэгжилтийг хангаж ажиллаж байна. Бид бүхэн аймаг орон нутгуудын хүндэрж байгаа газруудаар бас явж нийтдээ 6 аймгийн 75 сумд 6 аймаг улсын хэмжээнд 75 сум хүндрэх нэ гэсэн юм урьдчилсан одоо сагуурын мэдээ. За холбогдох одоо байгууллагууд орсон үнэлгээ тогтоох ажлын хэсэг явж аймагуд дээр явсан. Одоогоор бол хамгийн хүндрэлтэй аймаг бол Баян-Онгор аймаг маш их эрсдэлтэй гэж гарч байгаа. Харангай Говалтай, Дундгов, Өвөр Хангай, Өмнөгов аймагуд бол их эрсдэлтэй гэсэн англилд орж эрсдлийн үнэлгээ хийгдсэн. За энэний дагуу одоо бид нар хэд хэдэн чиглэлийн арга хэмжээ авж байна. Нэгдүгээр мах бэлтгэлтэй холбоотой малын мах бэлтгэлтэй орогцсон холбоотой асуудлаар засгийн газраас бас тодорхой шийдвэр гаргаж жиндээ хүрэхгүй байгаа бог малыг одоо долооны аргаар боловсруулж экспортлох асуудлаар 40 мянган махны квотыг нэмэгж гаргалаа. Мах бэлтгэлтэй холбоотой аж ахуйн нэгжүүд дээр бас дэмжлэг үзүүлэх зээлийн хөвг урцах чиглэлээр бас тодорхой шийдвэрүүд гаргалаа. Өвс төжилийн нөөц бэлтгэж байгаа чиглэлээр ялангуяа хүндэрж байгаа 6 аймаг дээр бол бас тодорхой хөрөнгө мөнгөүүдийг шийдвэрлэж явуулж байгаа. Тэгвэл засгийн газар бол 18 оноос хойш бол улсын нөөцөд өвсөөр бол нөөц бэлтэхгүй байгаа, тэжээлэр бэлтэж байгаа. Энэ эдийн засгийн хувьд бол одоо зөв хандлага гэж бид нар бодож байгаа. Тийм учраас бол энэ чиглэлээр бэлтгэл явж байгаа. Отрын зураглалыг гаргаж, отрын нөөц зураглалуудыг гаргаж бас аль аймгийн нутагт хичнээн өөрх мал орж байгаа гэдэг нэг үрчлэн гаргаж бас энэ чиглэлээр тодорхой арга хэмжээнүүд авж байгаа. Одоо энэ шинэ аймгуудын удирдлагуудын сумдын удирдлагууд шинжилгээд гараад ирэхээр эднартаа бол бодлон гэрээнүүд байгуулагдаж хөөж туухгүй байх. За очисон аймаг орон нутгуудад гарч байгаа хүндрэлийг шийдвэрлэх, ялангуяа сая гишүүний хэлээд байгаа хөлөө авж байгаа аймаг сумд бол бас нэлээд хүндрэлүүд гардаг. Эрүүл мэнд, нийгэм хамгаалалттай холбоотой малчтын үзүүлэх нийгмийн үйлчлэгээтэй холбоотой асуудлууд гардаг. Энийг шийдвэрлэх чиглэлээр бас тодорхой чиглэл өөрөг чиглэлүүд өгдөөд байна. Одоо цөв сүрэн газрын үйлчлэлтийн бэлтгэлтэй холбоотой бас тодорхой шийдвэр гаргаад явж байгаа. За яг Захуу аймгийн тухайд бол энэ эрсдэлтэй юунд орохгүй байгаа. Эрсдэлтэй. Гэхдээ Захуу аймгийн зарим сумдад хэрвээ тийм асуудал байгаа бол аймгийн онцгой комисс цаг уурын байгууллага онцгой байдлын газрынхаа саналыг үндэслээд аймгийн одоо онцгой комисс гэж байгаа аймаг дээр онцгой аймгийн комисс байдаг. Тэр комисс хуралдаад эрсдлийн сумдууд эрсдлийн үнэлгээ хийх эрх нь байгаа. За энэ хүрээнд аймаг сумдын аюулгүй нөөцийн хэмжээ байдаг. Би бол Захуу аймаг энэ одоо аюулгүй нөөцийнхөө үүс тэжээлийг бэлдсэн байхаа гэж бодож байна. Ер нь аймагуудын дунд ч үүсний бэлтгэл ажил бол харьцангуй их өндөр энэ жил гайгүй явж байгаа. Тэгэхээр энэ чиглэлдээ одоо орон нутгад анхаарч хандуулаараа. Бид нэр бол аймаг аймагт байгаа улсын нөөцт өвс тэжээл бэлтэх өвс бишээ тэжээл хүчлэгсэн тэжээл бэлтэх чиглэлээр бол бид нар сая бас улсын төсвөөс нэмэлт мөнгө гаргаад бэлтгэл ажлыг хангаж байна. Ер нь дулааны удирдлагаа багтаад тухайн бүс нутгуудтай тэжээлийг хүргэх ийм одоо юу дээр шийдвэртэйгээр явж байгаа гэдгийг бас хэлхэн зүйтэй байна. Ер нь бол засгийн газрын төвшөнд үйлчлэлтийн бэлтгэлийг хангах үйл хаврыг хохирол багтаа даван туулах чиглэлээр бол тодорхой ажлууд хийгдэж за хүнсэд аж ахуйн сайд за шатар сайдын хувьд би бас нийт хойл 10 гаруй аймагуудаар явж газар дээр нь бас
төслөлдүүдийг үзэж байна. Баярлалаа. За, Жирен Домбын Цэрэн Бунцаг гишүүн 1 минут тодруулъя. За, энэ төрөө нөгөө соёлын одоо соёлын төвүүд тэгээд тэр эрүүл мэндийн төв бид нарт нөгөө нэг үйл ажиллагаанд шаардлагатай тоног хөөрөмж хэрэгсэл сургалтын материалууд нар бага байна гэдэг байгаа шүү дээ. Энэ дээр нөгөө яамнуудаас одоо саналаа яаж хөргүүлж байгаа юм бол энэ дээр нь зардал бас тодорхой нэмт тусахгүй болохгүй байна гэж төрөнгөс энэ дээр нэг тодруулах хэрэгтэй байна. Ялангуяа одоо жишээлбэл зам дагуу бага сумд одоо ус руу явж байгаа нөө автсан биш үү? Энэ гат гучилтай зам. Тэн дээр чинь одоо аваар ослол гардаг. Тэр дагуу байгаа сумдын эмч нар шилүүл нөгөө нэг аваар ослоллоо газар дээр нь очлоо аваад очих одоо багаж хэрэгсэл нь тотмог байдаг юм байлаа жишээлбэл. Иймэрхүү юмудаа сайн энэ нэмэгдэл тэр хэрэгсэл мэрэгсэл багаж материал эднэрт тань холбоотой зарлууд энэ яамнуудаас яаж санал хөргүүлж байгаа юм бол соёлын яам бол. За мөнх сайхан сайд, тахтамлын мөнх сайхан сайд нэг эндрийн нэг. Эрүүл мэндийн салбарын хувьд үндэсний хэмжээний бас үнэлгээ их багууд гарч байгаа. Энэ багууд маань аймаг болон сумдын нэгдсэн эмнэлгүүдээр яваад яг тухайн эмнэлгүүдэд шаардлагатай, онцлогт нь шаардлагатай тийм багаж тоног хөөрөмж хэрэгслийн үнэлгээ хийж байгаа. Ингээд энэ үнэлгээний дагуу бид нэр бас энэ салбарын шинжилгээний дагуу одоо тоног хөөрөмжийн хөрөнгө оруулалтыг яг оновчтой хөрөнгө оруулалтуудыг хэрэгжүүлээс хийж эхэлнэ гэдэг бас төсөвдөр тусгагдсан байгаа. За. За энэ тэр 10 аймгийн дулааны цахилгаан станцын асуудал 10-р жил яригдж байна. Тэгээ бүгдэн тосолонгосын улсын нэгсийн банкны зээлийн үр ашиг хугацааны талаар бас албан ёсоор бас ярилцсан зүйтэй юм байна лээ гэж гишүүдээ санал гарч байгааг анхаарахыг хүсье. Ер нь бас хотгоор их олон малчд явж байгаа сая цэрэн бүнцэг гишүүд завхны нутагт Баян онгорын говьлтаа малчд дорндод төрөл нүгж байгаа. Хамар хатах өвсгөө төсөл байдал нь хүндэл учраас тэгээд нийт аймгийн дарга нар бас нэг хөөж туухгүй бас энэ цаг агаарын хүнд бэрхшээлтэй үеийг хамтдаа туулах талаас нь анхаарах зүйтэй шүү гэдэг бас аймгийн дарга нар бас анхаарал зүгээр байна. За ингээд одоо